улсын ерөнхийлөгч Улсын төслийн ерөнхий хамгааллагч танаа таныг хүндэтгэн өгтөж архан цэргийн өрөөний хүндэт харуул тагссан хүндэт харуулын нарг эслэгч хөгөөгийн хадлаг. Улаанбаатар хотын дүүргүүдийн иргэдтэй уулзалт хийсэн та бүхэн харсан баг. Өнөөдөр дархамчууд та бүхэнтэй уулзалтыг хийлээ. Сайн байцгаана уу? Сайн шинжилгээсэн үү? Ингээд уулзалтын ажиллагаа хийж байгаа уулзалтын ажиллагааг бид та бүхэн харсан баг. Хэвлэл мэдээллийн мөн олон нийтийн сүлжээгээр иргэдийг энэ дээр ураад хамт сууж байгаад хамт юмаа сонсоод ингээд явъя. Ард түмэн ямар ч эрхчлөөгүй байх бол хамгийн том боолчлол мөн гэж хэлсэн байдаг. Тийм учраас би энэ үндсэн хуулийн заасан 3 эрхийг төр хангах хэрэгтэй байдаг. Гэтэл нийгмийн улс төрийн баталгааг бол хангаж өгсөн. Энэ бол олон намын систем байгаа. Хууль эрхийн баталгаа хангаж өгсөн энэ бол ардчилсан хууль байгаа. Юу биелэгдээгүй бол эдийн засгийн баталгаа хангагдаагүй. Монголын ард түмний 70% нэг ядуу амьдралтай. Тийм учраас хэн ямар эдгэрэнтэй тэр тийм хэмжээний эрхчлөлтэй байдаг. Үндсэн хуулийн заасан 18 эрхээс зөвхөн ганцхан эрхийг л мөнгөгүй хүн эдлэн тэр бол сонгох эрх. Бусд нь бүгд мөнгөтэй. Би засалж мөнгөтэй. Гэтэл өнөөдөр ард түмэн нэг ядуу амьдралтай байгаа. Энийг бол төр засагаас анхаарах байгаа. Ард түмэн хичнээн ядуу, хичнээн одоо ийм хүнд амьдралтай байх тусмаа төдийч нэ дуулууртай төдийч тэднүүсийг дарангуудахад амар байдаг гэсэн ийм одоо логикийг бол манай төр засгийн удирдлага барьж байгаа гэхэд огт хэлсэхгүй. Юу сонгуул үеэр гарч ирсэн 64 юмын асуудал байж байгаа. Та бэлгнээ мэдж байгаа. Тэр бүр эдэлтэй 60 тэрбум гэдээ одоо энэ чинь цагаан дээр хараар ütсэн 60 тэрбум гэдэг тоон байж штэ. Гэхдээ тодорхой бус мөнгө гэж хэлсэн бол бас учиртай. 60 тэрбумгээ гарцсан байж идэг. Ард нь бүр бэлэн хүн гарч ирээд гэрчлээд идэг. Олон улсын экспертүүд гарч ирээд энийг чинь бичлэг биш байна гэдэг ингээд ноцсон байдаг. Яагаад хөдлөхгүй байгаа? Яагаад энэ ард түмэнд үннийг гаргаж ирэхгүй байгаа? Яагаад тэр ард түмнийг санд улсын том юунуудыг хөдөлж авчаад байгаа яагаад дуугаа байгаа даа? Бид нэр энэ дээр нэг л хатуутай байгаа шүү ерөнхийдөө. Бид нэг л хатуутай. Энийг үннийг Монголын ард түмэнд ил гаргаж өгөөрэй танд итгэж байна. Дархны битгий Монголын залуучууд бүгдээрээ Солонгос харийн нутагт яваа. Энийг бүгдээрээ монголчууд бүгдээрээ мэдж байгаа. За тэгээд нэг миний хувьас 3 асуудлыг хөндөж ярмаар байна. Энэ бол зөвхөн дарханчуудын хүрээнд биш. Монголын ард түмэн ирээдүйн хойч үеийн төлөө юм 3 асуудлыг хөндөх гээд байгаа юм. За нэгдүгээрт нь уул уурхай лицензийн асуудал байна. 3500 уул уурхай лицензийн асуудал сая сошиалор хөндөгдсөн. За энэ асуудал ямар учир шалтгаантай юм бэ ингээ үзэхээр ерөөсөө 10-аахан гэр бүлийн өмчлөлт байдгаа. Тэр нь тодорхой болсон тийм үү? Тэр хүмүүс нь бол дан одоо сайд дарга нар том хүмүүс байдгаа. За энэ одоо ямар аргаар энэ уул уурхайг ингэж авдаг юм бэ? Энийг одоо шалгаач ээ. Одоо Монголын энэ бол бүгдээрээ хууль бусаа авилгын сүлжээнд авсан одоо энэ хүмүүсийн одоо хор уршгаа. Энийг шалгаач ээ. Хязгаарлаач ээ. Мэдхэн одоо энэ Монгол орн маань сарны гадаргуу боллоо. Энэ цэргийг одоо барилгын цэрэг байгуулах тухай
санал одоо сошиал хүмүүсийн анхаарал татаж янз янзын санал хийж байна. Би бол барилгын зэрэг байсан хүн. Амьдрал дотор нь явсан. Манай ангийн дараа Монгол Улсын мат орондоо чогдсон. Бидний барьсан барилга бол одоо Б компани. Жогдсон материал ихтэй бол их орноос осоор хамгаалсан. Хөдөлмөрөөр их орно бүтээн байгуулалтанд орсон бидний уриалдаг байсан. Цэрэгт яваад хүмүүс юу сурсантай дээр уран жилийн би хаа сайн мөрхөн дээрсээр мэрэгжил эзэмшээд халагдсан зэрэгэл моцыг ихтэй халагчсан шүү. Мөнгө аваад олон хүн инженер болсон доо. Өмнө аймгийн ерөнхий инженер баран дамдын гэж байна. Дахин Шимбаатар 4-5 жил маань инженер болсон. Олон хүн тэгж болсон, агн орчин, алтан агн орчин төрсөн. Энэ санал бол зөвхөн байна. Та энэ саналаас битээ гараараа ганцхан зөвхөн зэрэг ихгүй. Энэ эрсдэлтэй одоо залуучуудыг авч оруулбал олон хүмүүс ажилтаа олохын санагдаад байгаа юм. Нөхцөлөө болцлоо сайн тавиад цалингаа тэдэн төргөг нь хоорондын дөрмөр ажилтан хугацаанд хийм байна гэх юм бол энэ олон хүмүүс ажиллах болно. Одоо Солонгос ирсэн хүмүүс ирээд ажил олохгүй ингээд босоод уулын нугараад ааваасаа мөнгө бол буцаад явж шít. За нэг энийг хэлэх гэсэн юм аа. Банкны бодлого маш хатуу байна. Манайд одоо тийм их банк байгуулах өрөнгөтэй Монгол хүн цөөхөн баг. Би л одоо миний бодлого энэ харийн одоо энэ дэлхийн баячууд баг өөрөө одоо манай орныг ашиглаж асар өндөр хүүтэй тийм банк байгуулад байна. Энэ дээр одоо төрийн хяналт алга байна. Хууль хяналтын байгууллага ажиллахгүй байна. Засгийн газар биднийг өмөрөхгүй байна. Биднийг тоохгүй байна. Тийм учраас одоо энэ залуучуудаа энэ хэрэв мөнгө байдаг бол бид нар одоо урьдчилгаа мөнгө төлөх мөнгө байсан бол одоо байр авах шаардлага байхгүй шүү дээ. Байхгүй байна шүү дээ. Бидний хүүхдүүд чинь. Тэтгэврийг бид нар одоо хүүхдээ байртай болгоёд орохоор бид нар ордохгүй. Одоо чи өгөх гэж байгаа юм чи болохгүй орж болохгүй гэдэг. Ингэдэг. Тэгэхээр одоо энэ банктай гэрээ хийх хэрэгтэй. Та ерөнхийдөө та бүр энийг анхаар банктай албан газартай тэр залуучуудтай гэрээ хийгээд энэ одоо залуу ингээ банкнаас зээл авсан учраас ямар нэгэн хүндэтгэн үзэхгүйгээр бос шалтгаанаар ажлаас салдаггүй байх. Тийм зарчимд оруулах хэрэгтэй. Тэгэхээр бол одоо залуучуудын амьдрал шал өөр болно гэж би ингэж бодож байгаа.